자, 할렐루야. 오늘들 예수님 이곳을 타니엠들을 데레 누릉백 볼토갈 인착 로카 아롱 리트위르 빌데 니게세 아롱 고르프르들 함도 서르츠가 잘베르틴 토카이비딘데 예르츠베가 니게세 두루프르들 예수스 자슨 잘베르틴 토카이 타와사 네임프르들 잘비르자가 후니 한틀락 야당고 야세티게린 한틀락인 토카이 따라 유서스 아롱 고르프르들 잘비르자흐다 에센 헤르켄 하리올트괴 토카이 예르츠베가 자 두루딘 니게세 두루프르텔 하리 예수스 비덴드 샤비나르드 자슨 잘비르트 요마 비디 북데레 세임 미드득 바사 체이질슨 바가 텐기르드 바가 비디니 에측민 타니네르 아르나르 도르스득 기슨 임 잘비르 바가 꾸요 샤비나르 예수세세 고이슨 바가 예수세 비딘드 잘비르틱 자주 그제 빛 헤르킹 잘비르 히르크데베 게제 고이슨 바가 테르위드 예수스니 지셰 메아가라 자주 옥승 잘빌만 이임 잘빌 배갔고요. 유림 보스트 세메린이 놈 온시힘 볼 아래 델기린구에 비치슨 배가 하리네 로카만 덥측흥 비치슨 배가 자 배 흰으로 한듯이 잘빌자가 왜 예수스 비딘드 자슨 배가 샤비나르드 자주 옥승 배가 아와 겟 도다레 게칠슨 육수구 빛 흰테 잘빌흐웨 비 흰에스 고이트구에 아와사 Тенгерин ааваса гойжагагэ сунгюма. Тим учраас юуны өмнө бурхангтэ харилцаатай байх хэрэгтэй. Ямар харилцаа байгуулах хэрэгтэй гэж эцэг бурхан гэсэн аав ба хүү гэсэн харилцаа байгуулах хэрэгтэй. Бурхан маань бидний аав гэсэн үг. Тим учраас бидний итгэлийн хувьд бусад шашнаса ерөөсө харилцуулж чадахгүй бидний онцгүй зүйл маань юу байгаа билээ? Харилцаа юм а. Бурхан бол миний аав юм а. Бид Бурханы хүүхэд шүү дээ. Есүс Христээр дамжуулаад бид Бурхантай ийм харилцаатай болсон. Тийм учраас Есүс бидэнд зааж байгаа аава гэж дуудах түн гэж. Хэрвээ бид Бурхан аава хэмээн дуудан эцэгтэй ярилцаж чадахгүй юм бол эцэгнээсээ гуйж чадахгүй юм бол эцэгнээ залбирч чадахгүй юм бол бидний залбиралт маань хөп хөөсөн шашны ямар нэгэн зүйл болох боломжтой. Гандан доочоо залбирч байгаа хүн эсвэл моск доочоо залбирч байгаа хүний залбиралаас ямарч ялгаагүй залбирал болох боломжтой юм аа. Миний хувьд миний хүүхдтэй ярилцах дуртай. Хэдэн хоногийн өмнө би чирэгтэй байгаа миний хүүтэй утсаар ярьсан байгаахгүй юу? Бараг 30 минут ярьсан байгаа. Маш гоё байсан. Миний хүү хайртай аава хайртай сонин сайхан юу вэ? Ийм байна, тийм байна. Маш тутам харилцаатай байсан. Миний өхөнд одоо сулангастай сурч байгаа. Миний өхөнд би мөнгө өгдөг. Амьдралын мөнгийг өгдөг. Миний өхөн ном сайн унших юм бол шагнаа мягаар мөнгө өгдөг. Гимнастик сайн хийх юм бол шагнаа мягаар мөнгө өгдөг. Би ягаад миний өхөнд мөнгө өгдөг вэ? Миний хайртай өхөн учраас, миний хүүхэд учраас. Бид эцэгтэй ярилж байхдаа эцэгнээсээ гуйхдаа эцэгт залбирч байхдаа ийм харилцааг тогтоох хэрэгтэй юм. Тийм учраас юу юм бид эцэгнээсээ эцэгмийн хэмээн чанга хаширхнга жирэмдээ хар хилээрээ ярих залбирх зүйл чи цухал харнэ. Тэр зүйлээс илүү цухал зүйл илүү үндэс болох зүйл маань харилцаа юм. Тийм учраас хайрдаг хүмүүсээ та эцэг бурханд аава хэмээн дуудах бол тугай. Аавас гоох бол тугай. Эцэг бидэнд заасан залбиралтыг харах юм бол Мосед өгсөн хууль шиг, 10 хууль шиг хоёр зарчим байна. Нэг нь бурханыг хайрлах. Нөгөөт нь хор шиг хайрлах. За эхлээд бурханыг хайрлах. Бурханыг хайрцаг учраас ингэж залбирх хэрэгтэй. Жишээ юм бол таны нэр Арионара дуустуга. Энийн бурханыг алдаршуулах бидний итгэлийн өчиг. Эзэн минь таныг илүү хайрламар байна. Эзэн минь, бурхан минь, аав минь би тантай илүү гүп гүнжиги харилцаатай болмор байна. Би таны оршин хойроо ормор байна. Таны өрөөрөө ороо, таныг тэврэ, таныг үнсэд танд хамт баймар байна гэсэн үг байгаагүй юу? Дараа Есүс ингэж залбираадаг гэж хэлсэн байгаа. Таны хаанчлал ирдүгэ. Өөрийн ямар нэгэн ашгийг гуйхаас илүү, сонирхоос илүү, бурханы хаанчлалыг гуйхтун гэсэн үг юм.
Инге жалбирхин бод бидний эцэг бурхан үнээр баярлах болно. За хоёрдугаар нь хоршиг хайрлан жалбирх хэрэгтэй. Энэ нь хүмүүсийг хайрлан жалбирх зүйл юм аа. Хүмүүс гэх юм бол эхлээд өөрийгөө хайрлах хэрэгтэй. Өөрийгөө хайрлан жалбирх хэрэгтэй. Хоёрдугаар нь хоршиг хайрлан жалбирх хэрэгтэй юм аа. Тэгэд Есүс бидэнд хэрхэн жалбираад гэж хэлсэн бilé. Өдөр тутмын минь талыг өдөр бүр бидэнд өгөөч гэж жалбирх хэрэгтэй гэж хэлсэн байгаа. Өдөр тутмын тал таны хувьд хэрэгтэй шүү дээ. Бидний хорш хувьд ч хэрэгтэй зүйл байна. Ялангуяа бид өдөр тутмын тал яг хэрэгтэй вэ? Эзний төлөө, эзний хаанчлалын төлөө ажиллахдаа мөн хоршд үйлчлэхдээ ийм зүйл хэрэгтэй байгаа ч дээ. Гэмдүгэл үйлдэхийн тулд өдөр тутмын тал хэрэгтэй биш. Өөрийн шунаалыг бидүүдийн тул өдөр тутмын тал хэрэгтэй биш. Бурханы төлөө мөн өөрийн төлөө хоршд үйлчлэхдээ хоршд үйлчлэхийн төлөө бидэнд өдөр тутмын тал хэрэгтэй байгаа. Дараа Есүс ингэж жалбираар гэж хэлсэн байгаа. Бидэнд өртөө бүхнээ бид үйлчлдэг учраас бидний нүгэлийг мөн уучлааж бидний уруу татлагаад бүү автуулаж. Энийн нь юу гэсэн үг вэ? Өдөр тутмын амар амгалан надад өгөөч гэсэн үг юм аа. Энэ ертөнцид хамгийн амар тайван дуун амьдарч байгаа хүмүүс нь хин гэж бодчих. Ямар хүнтэй таарсан ч стрессийг автггүй хүмүүс. Дахин хэлбэл ерөөсөө дайсан байхгүй. Ертөнцид байгаа бүх хүмүүс анд найз шиг, гэр бүл шиг тутам сайхан харилцаатай хүн нь энэ ертөнцид хамгийн аз жаргалтай, хамгийн амар тайван дуунд амьдарч байгаа хүн гэж хэлэх хотно. Тэр хүн маань бүх дайсныг уучлсан учраас, бүх хүмүүсийг уучлсан учраас юм аа. Тийм учраас бид дайсангуудыг уучлах хэрэгтэй. Тэгэд бид ингэж ялбирч өдөр тутмын амар амгалан авах хэрэгтэй юм аа. Дараа 5-аас 8 хүртэл харах юм бол ялбирч байгаа хүний хандлагын тухай ярьж байгаа. Ялангуяа сэтгэлийн хандлаг хэрхэн жалбирах хэрэгтэй вэ? Өнөөдөр энэ ишрэлүүдийг унших юм бол нэгэн хүний гэрд жочид ирсэн байна. Жочидд хоолоор дайрмаар байсан чинь тал байхгүй, хоол байхгүй. Тийм учраас хажууд айл хоршд очоод найзд очоод хаалгаа төгшөж, найзаа надад тал хөөгөөч. Миний гэрдээ жочид ирсэн байгаа гэд гуйдаг. Харин энэ найз маань ядраад унтаад өгсөн байна. Тийм учраас дахиад хаалгад үшиж, найзаа сэрэж, одоо надад тал хэрэгтэй байгаа, тал өгөөж. Тэгэд нөгөө найз маань үнээр дотор бодохдоо ямар ядаргат юм бэ? Уг нь би унтаад би амарч байгаа биз дээ. Дотор бодож байгаа. Хэрвээ сэрээ тал өгөхгүй юм бол миний найз маань дахин хаалгад очиж намаа ядруулж бодно гэж. Тэгэж бодоод дургүй хүрсэн чи босоод тал аваад шууд өгдөг мэ гэд. Есүс яагаад үүнийг цүйрэлэн хэлсэн болов? Есүс ингэж хэлсэн байгаа. Хэрвээ тэр анд нөхрөгээд босоод юм өгдөггүй юм а гэхэд цөрөлтгүйгээс энэ болж тэр босож түүнд хэрэгтэйг энэ өгөх ботно гэж хэлсэн. Анд найз хүрдэл ингэж ханддаг. Харин бидний эцэг бурхан хэрэгэ хандан гэж бидэнд огно гэсэн үг. Тийм учраас бид хэрхэн залбирах хэрэгтэй вэ? Хүсэмжлэн шин сэтгэлээсээ дахин эзнээсээ гуй хэрэгтэй гэсэн үг. Жишээ хэм бол бялцган хүүхэд өлсөж байхдаа яадаг билээ? Цангаар уурдаг. Ээжээ би өлсөж байна, надад суу өгөөч, ярьж чадахгүй ч гэсэн тэр уурлж байгаа, тэр цангаа уурлж байгаа тэр чимээ дун ийм сэтгэл байгаа биз дээ. Ийм илэрхийл байгаа биз дээ. Тийм ээ. Бид эцэг бурханаас бэлцгэн хүүхдүүд шиг жалбирх хэрэгтэй. Тэгж жалбирх болтугай. Тэгж жалбих юм бол эзэн заавал сонсох болно. Харьяулах болно. Сайн бурхан, сайн аав учраас бидэнд өгөх болно. Гэхдээ бид муу зүйлийг гуйх юм бол мэдээж эзэн бурхан бидэнд өгөхгүй шүү дээ. Бурханы хаанчлааны төлөө мөн сайн сайханы төлөө чин сэтгэлээсээ хүсмжлэн дахин гүйх юм бол эзэн заавал сонсох болно.
Yakup durbin hayır grup deri tekici bitsin şu de. Tanrı koyu tıkkı yok çıraz tanrı da bayağı tıkkı yok çıraz. Her de humse tanrı koyu bol tuğa. Tanrı koyu gadı hülden av tıkkı yok. Yağat uçurun tanrı uğrıstın taldam jit zar çoğu diya himen borogara koyu tık bayan geçilsin baga. Seni koyu çıkan. Sen sehani koyu çıkan. Burkhani hançına nisildo sen sehani Yatsıgın huudu çişik, yaldak huudu çişik, çanga çangara içinese koy çıkay. Degel içinese av çıkay. Za hamgin suud, korubdakın, jalbirikta, için herikin hariyoldik ve kesin çüylüma, yusosu, arın korufurdu der tuhay yerci ben. Hamta bibulese hari, için inge çilsin baga. Bi tanır dili, koy, tegibül tanırda uhtun, hay, tegibül tanır olun, tokş, tegibül tanırda nektin, koy tegibülü avun. Эрч хайдык ин олон төгшг төгшдөг ин нэгтэн хүүгээ загас гойхад оронд нь мөгий өгдөг хүн та нарын дунд байна уу байхгүй шүү дээ эсвэл өндөг гойхад хилэнчэд орхой өгнө гэж та нар ер нь муу атла хүүдүүдээ сэнг билэг өгөх мэддэг бол тэр тусмаа тэнгэрлэг эчиг тань өөрөөсөө ин гойстад ариун сүнсийг өгөх ин Lafte boso. Би жалбирчихтай эсэнг хэрэгэн хариулдаггүй. Сонсдог. Заавал хариулдаг. Хамгийн сайн араа өгөх болно. Яг гэвэл бидний хайрдаг, бидний эцэг Бурхан уучраас юм аа. Иесус бидэнд цаасан шүү дээ. Эзнийг юу гэж дуудаар гэж ирсэн бilé? Аава гэж дуудаар гэж ирсэн байгаа. Маш гой харилцаатай болсон. Иесус Христээр дамжуудаа санагт. Ааваасаа хамгийн Сэни койкту. Эчэн танд хамгийн сэйн зүйлийг өгөх хотно. Би жирэмдэ эй гэдэгийг койдэг. Харин эчний хувьд би гэдэг зүйл илүү сайн байх юм бол бийг өгөх болно. Жирэмдэ бид мөнгийг эчнээс койцаг харин жирэмдэ эчэн бидэнд мөнгийг өгөхгүй үуч байдаг. Яг л эчэн бид нараас илүү ухаантай. Эчэн бүгдийг мэддэг. Эчэн альфава, омега, эхэлба төгсгөл байгаахгүй юу? Миний хувьд тийм гэрчлэл байгаа. Би Монголын илгээхтэй их нэрдээ харилцаа муу байсан. Би сул байсан учраас тэгээд салхи гэж шийдсэн. За, салхийн тулд сулунгс руу явах хэрэгтэй байсан. За, сулунгс руу яваад салхи. За, илгээлтний эзэн анчлаа болдё. Буцмаар байсан. Харин тэгэж чатаагүй. Шалтгаан нь мөнгө байхгүй. Юу гэсэн үг? Сулунгс руу явах өнгөчний билет авах мөнгө байхгүй учраас арахгүй Монголд хойлоо хамт байх хэрэгтэй байсан. Тэр үед арим сүнс бууж ирээд гэмших сэтгэлийг өгсөн бөгөөд бибиний уучлан ерөөгд салаагүй. Халелуя. Зэрэндээ мөнгө байхгүй бидэнд илүү ашигтай, нэмэртэй байгаахгүй. Тийм учраас эцэн бидэнд хамгийн сайн зүйлийг өгдөг. Үнэхээр мөнгө хэрэгтэй үед мөнгийг гуйх юм бол мөнгийг өгнө. Дахин дахин өгөх болно. Зэрэндээ бид буруу зүйлийг гуйсан чи эцэн хамгийн сайн араа хариулах болно. Эцэстэн эцэн бурхан бидэнд өгөхийг хүсэж байгаа зүйл маань юу байгаа билээ? Өнөөдөр эцэн Есүс хэлсэн шиг арийн сүнсийг өгнө гэж хэлсэн байгаа. Миний сүнсийг өгнө гэж хэлсэн. Энэ нь бидний амьдралын хувьд хамгийн чухал зүйл учраас юм. Цангасан хүнд усыг, савтэ усыг нэгийг өгөх боломжтой. Цангасан хүмүүс нэг усыг өгөх боломжтой. Гэхдээ тэр хүн тэр усыг уусны дараа дахиад цангах болно. Харин эзэн бурхан бидэнд нэг усыг өгдөг бурхан биш. Миний дотроос хизээч тасардаггүй ундран гардаг ариун цэвэр булга тэрийг өгөхийг хүсдэг. Тэгэд Юхан 7:37-39 дээр Есүс ингэж хэлсэн шүү дээ. Цангасан хүн байвал над руу ирж уугдун. Бичвэр хэлсэнчлэн надад итгэх чинь дотроос. Амин усныг бол урсах болно. Есүс итгэсний, Есүс итгэгсдийн хүлэн авах сүнсний тухай, ариун сүнсний тухай Есүс үүнийг хэлсэн гэж хэлсэн байна. Ариун сүнс гэж юу юм бэ? Ариун сүнс гэж хин юм бэ? Эмин ундраг. Эмин ус юм. Та нар ус байхгүй юм бол эмдэр чадахгүй шүү дээ. Таны махан бие хүртэл 80% нь ус байгаахгүй. Ариун сүнс бидэнд хамт орших юм бол бүх асуудал шийдэгдэнэ. Түүнээл тэр ерхий үсэж байна. Хайртай хүмүүсээ.
예수스 비린데 자 죽승 자르침인다고 자르미스가 아 와 힘행 저렇게 예진이 또 어찌가 예진 또 어찌고 예진이 하이르상 자르미스가 그래도 말했던 후무식 하이르상 자르미스가 멍 자르미스가다 친세티겔 대세 착상복 옷식 하이자가 시게 친세티겔 대세 마시 후숨질등 예진이 또 어당 고이치가 믿이지 예진이 센세하니 틀려 고이치가 멍 예진 보라칸 비린데 아리움 순식 어기고 있을 팀 오지라서 아리움 순식 아흑인 돈함 자리락 볼 토가.